Манай хүүхдүүд бол бүгдээрээ одоо ажил хөдөлмөр нь их өндөр амжилттай сайхан царай зүс сайтай, хөгжилтэй, спортлог, авьяаслаг ийм хүүхдүүд одоо байгаа нь тодорхой байна. Бүгд одоо уралдаан тэмцээн зохион байгуулад багш нараа урьж, багш нараа санд сэтгэлдлийг сонсоод ингэж байгаа явдалд бид нар маш их сэтгэл өндөр байна. За манай төгсөлтийн хүүхдүүдээс одоо оны шилдэг хүүхэд болж гэ Баттуул оны шилдэг хүүхэд болж одоо найрамдал цусны тэр үед амарч байсан. За тэ Гансөх байна. Математикийн уламжлалт олимпиадад одоо байнга төрүүлж тэр жил улсын математикийн олимпиадад одоо 7 8 7-оос 9 дугаар байрыг хувааж эзэлж исэн ийм амжилттай хүүхдүүд байгаа. За тэгээд одоо хаа явсан газараа шавь нар маань одоо ажил хөдөлмөртөө өндөр аймаг орныхоо нэрийг гаргаж явсан газар болгондоо хэмор золбоотой яваарай гэж шавь нартаа ерөөе. 94 оны төгсөгчд маань энэ сайхан баярт үйл явдлаа тохиолдуулан анги хамт олноороо уулзаж байгаа явдалд одоо бас би багшийн хувьд их баяртай байна. Одоо хичээл зааж байсан одоо энэ шавь нартайгаа уулзаад бас 20 жилийн дараа шавь нар маань одоо ямар хуу байдалтай гэр зэрэг одоо явж байгааг харж уулзаж хүүхд насаа дурсан санаж сурагч багшийн одоо их сайхан холбоо энийг одоо дурсан байгаа явдалдаа бас баяртай байна. Up in lights, he just wants to be heard, whether it's the beat of the mic. He feels so unlike everybody else, alone in spite of the... Хүүхдүүд ингэж ягаар зөөр өөрсдөө ингэх байсан юм шүү дээ. Аль болов хүүхдээ гэж өөрсдөө л ингэдэг байж. Ингээд 94 оны нийт төгсөгчдийн нэгдсэн холбооноос зохион байгуулсан төгсөгчдийн уулзалт Ховд хотоос урагшаа байдаг нэвт амралтанд үргэлжилсэн юм. Тэнд тэд ёстой л нэг шаваага хамтал буу халж, шагаагаа мултартал таан зэрэгцгээлээ. Уулзаагүй удсныг ч хэлэхүү, хэлж ярих юм мундахгүй их. Багын дурсамжаа эргэн сангалзаж, эгээл бяцхан хүүхдүүд болсон мэт. Цэвэрхэн цагаан сэтгэлтэй. Анх үдийн ангаа тамгар. За би үгээ хэлнэ, тэгэхээр та нарт автна шүү. За. Уурлахгүй, уйлахгүй. Уурлахгүй, уйлахгүй. Согдохгүй, шогдохгүй. Согдохгүй, шогдохгүй. Дээр дороо орохгүй. Дээр дороо орохгүй. Эрд хүнээ дээрлэхгүй. Эрд хүнээ дээрлэхгүй. Дээр хуцаа урахгүй. Дээр хуцаа урахгүй. Хаяараа хатрахгүй. Хардаж орнохгүй. Хажуудгаа халамжлана. Айдын сүмхэн. Харцаараа инкрилэн. Хатгаа цэгэн. Хангалаасаа нэцэхгүй. Та нараа үнэнч байна. За. Сүүлчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ. Энэ үеэр төрлөх ховд нутгийнхаа нэрийг өндөр дүргэн, үе тэнгийнхээ найз нөхдийнхөө манлай, үлгэр дуурал болж яваа 20 залууг шилдэг уран хатгамалч, боловсролын салбарын шилдэг, цэрэг цагдаагийн салбарын шилдэг, шилдэг инженер, шилдэг менежер, шилдэг бизнесмен, эрүүл мэндийн салбарын шилдэг гэх мэтчлэн 28 наацад шалгаруулан шилдэг төгсөгч цом өргөмжтөл гардуулсан юм. Үүнд гадаад хэлний чиглэлээр докторийн зэрэг хамгаалсан оюун, уран хатгамалч Асалгүйл, усаар овгосон даваад орж, ардын багш уран чимэг, хуваараа бизнес эрхлэгч Батогдох, Мөнхбат, эмзүүч оюун чимэг, шилдэг бүжигчин Жанарбек, спортоороо тэргүүлэгч Эрдэнэбат, долоон хүүхдийн ээж Алтан хүү, шилдэг менежер Баяр хүү, цэрэг цагдаагийн шилдэг Ган зэрэг, шилдэг уяач Баатар сүрэн, дасгалжуулагч Дандар, тээвэрчин Аз жаргал, ардын багш Гансүх, банк санхүүгийн салбарын шилдэг Гима, эрчим хүчний салбарын шилдэг Жавзан дулам, нисгэрийн овгосон Отхон баяр, шилдэг яруу найрагч Гочоо сүрэннар тус тус шалгарсан юм. Хөнгөн гунгаар сэтгэл дүүргээ хүлээн салийг зогсоол дэлгүү зөрөх машин За 20 жилийн дараа одоо үеийнхэнтэйгээ уулзсан сэтгэл маань маш өндөр байна. А энэ уулзалт маань одоо хизээрч мартшгүйгээр аюу гоё уулзалт боллоо. Ингээд сурч энэ уулзалтанд ирсэндээ маш их баяртай байна. А энд амралтанд яг сурч бас тэр бүх юм санагтаад маш сэтгэл өндөр байна. Тэгээд одоо 94 оныхоо бүх төгсөгчдөө хамгийн сайн сайхан эрүүл энх 40 жилдээ дахиж уулзах Ерөөл дэвшүүлээ. Аа тэр ерөөлөх ташиг. Хэдийгээр 20 жил өнгөрсөн ч гэсэн яг нөгөө 10 жилийн хүүхэд тийм үү? Октод хүүхэд ингээ уулзч байгаа юм шиг тийм. Охид хүүхэд уулзч байгаа юм. Яг тэр үед эргээд очсон юм шүү те. Манай анги охин манай ангийн банд гээл те. Яг тэр үед эргээд очсон юм шиг. Оройхон ирсэн. Ирээд хоолоо авсан хамгийн эхлээд Тасаг тасагтай хуваарлагдаад. Энэ болохоор дуутын нэвтэй амралт гэхдээ од баян болог. Баян болог. Яг тэрүүтэй адилхан. Тэгээ манай үед хосууд их байна тийм. Айгүй их. Манай хосууд бол айгүй оюунгаа хоёр байна. Цэнд аюуш даваад орж байна. Гема сайхан жаргал хоёр байна. Нэргүү жавцмаа хоёр байна. Нэгдүгээр 10 жилийн нөгөө Түн баяр баясан хоёр байгаа бас. Нэргүү жавцаа хоёр манай тунгаа хоёр байгаа нэгдүгээр анчлах. Тунгаа гамтал хоёр байна. Бас үеийнхэн дундаа. Айгүй олон хосууд байна шүү дээ. Дуу дуу нөө хин дууя нөхцөн хин гэдэг. Аа Нэмэ хоёр. Дууя дуламсүр нь Нэмэ хоёр. Нэмэ хоёр. Дандар бибэ хоёр. Өө дандар бибэ хоёр байна. Энэ хоёр чинь баг манай од чи яг амралтанд бол одоо яг хоёр хос ирээд явсан юм шиг. Дандар оюун бэлэг хоёр. Нэргүү жавцаа. Хин бас даваад орж. Даваад сайхнаа хоёр. Дөрөв одоо яг яг одоогийн байдлаар одоогийн байдлаар дөрөв ос. Цаана өчнөө бас бид нар нэрлээг өчсөн зөндөө асууд байгаа юм байна тий. Хүүхүүд наанаас хөргөж өглөө. Гал тэр хэрвээ байдаг бол хүмүүхэн сундагэ хаяа би боддог юм. Тимсаха тимсаха багнасаа би хайрлж явнаа, хайрлж явнаа би. За 20 жилийн дараа 6 найзын 3 нь уулзж байна. Тэгээд дуутын амралт, дуутын нэвтийн амралтанд ирээд 2 хоног сайхан амраад буцаж байна. Дэгдэхээ байхаасаа ууширсан, дэлгэж царайхан задраагүй, цэцэгхэн байхаасаа даасан. Ижил багын үерхэл чамайгаа ичи шигэ хайрлана. Инхэн жахан насныхаа итгэлийн гэрээр нарина. Хичнээн жид өнгөрсөн эргэж дандаа санагдаа. Танилцсан үеэр чамайгаа Мянган 994 оны нийт төгсөгчдийн зохион байгуулж буй шоу цэнгүүний үйл ажиллагаанд ховдчул та бүхнийг идэвхтэй оролцсон хэмээн Ховд аймгийн хаан төв талбайд өрн залъя. Усны соён ногоорхоор мөр мадан хангаа. Өнөөдөр ингээд үеийн найзууд маань энэ дууг төл дуугаа дуулж ховдынхаа энэ цэнхэр тэнгэр доор дуулж яваад баярлаж байгаа. 1994 оны төгсөгчдөө, нийтийн төгсөгчдөө эрүүл энх сайн сайхныг хүсэн өрөөе. Бид хоёр 92 оноос хойш үерхэд одоо хүртэл одоо айл гэр болж амьдраад 5 хүүхдийн эцэг их болсон. Тэгээд ер нь манай үеийнх нь ер нь их бүгд ер нь сайн сайхан явж байгаад би их баярлдаг. Тэгээд